Юм л асуусан ингэж эхлээд ах юм те. Чимээг бол та. За. Чимээг бол. За. Яа. Тэгээд би зүгээр юу хийж хаар зүгээр танилцуулчих та энэ дотор юу байдгийг. Саяны камер бол байгаа мэдээч. За. Энэ чи заяа. Үгүй. Унах юм байна. За. Ийм цэгэр хайрцаг байгаа. Би энэ дотор баримлын шавруудаа хийдэг. Ийм баримлын шаврууд хаад нэг вэ нугасаа. Ийм бай. Тийм хэлээд байгаа юм. Бүгдийг аваа. Төгтэй. За одоо ийм буцтаад чихвч байна. Гэтэ энэ бити таваарай за. Оо. Тэгээд энэ нөгөө долоо нөгөө төлөвлөдөг ийм weekly байна. Стикер нөгөө 7 нэг төлөвлөөд идэв штэ. Би 7-ны нэгд өдөр Monday тийм юм хийн. Monday, Sunday тийм юм хийн. Tuesday, Wednesday хийх тийм хийн. Миний гээд тэмдэглэдэг тийм юм. Тэгээд ийм стикер байна. Би нэг их ашиглаагүй байгаамаа. Зүгээр тэр нөгөө баримлын шаврыг хэвэнд оруулдаг юм байна. За тэгээд камерын цэнэглэгч тэгээд мөн камер. This one. Я миний хоолой ямар амар хашгаж байна. Би буцаач хийгээд тэг заа юу тэгээд уулзъя. За хийчлээ. Одоо тэг шавараа гац. Дараагийн шорт дээр би юу танилцуулъя заяа. Ийм том хайрцгийг хайрцагч гэж шүүгээ шиг хайрцгийг шүүгээг танилцуулна. Bye.